Илүү би энэ тоглолтон дээр тэг дийлдэхгүй. Тэг амархан дийлдэхгүй. За, ороод ирсэн, мөрөглөө! Гол! Дагнагийн Төрбат! За, энэхүү Монголын хөлбөмбөгийн холбооны үндэсний дээд лигийн тэмцээний 2025-аас 2026 оны улирлын хүснэгтийг тэргүүлэгч баг Улаанбаатар клуб плей-оффын хоёр дахь маш чухал тоглолтондоо тэргүүлэн голыг авч чадлаа. Хүрлбаатарын Цэндаюус дамжуулалтыг өгсөн Дагнагийн Төрбат. За, шигшээгийн ахлагчийн дамжуулалтаар Улаанбаатар багийн ахлагч Дагнагийн Төрбат тооны харьцааг нээлээ. Асуудалгүй гоё гол байлаа. За, сөрөг довтолгоонд гоё гарсандаа эндээс төгсгөл хийх хэрэгтэй. Өөрөө дуусгасан. Гол! 3-2. За, өөрөө дуусгах хэрэгтэй байсан. Маш зөв төгсгөл байсан. Очир байна 70 дахь минутанд тооны харьцаа 3-2 болголоо. Орууллаа. Одоо энэ гол бол одоо хадгалах нь чухал да. Тэгээд тэндээсээ сөрөг довтолгоонд хурдаар бол дэлгэрэх чинь нөө. За, тэгээд энд гоё дарсан. За, Даштаа бас илүү үлдээчүүд алдаа гаргачих гээд бас эвгүй байсан байх. Гар мар оноод бас эвгүй орж ирэхээр бас юм өндөртэй бөмбөг бас байсан байна. За, суулгасан дамжуулалт өөрөө цохилоо! Гол! Төмөр Очир! За, орхон эсрэг одоо сүүлийн хоёр учраан дээр хоёуланд нь гол орууллаа да. Тосоо хувилбар зохион байгуулж яваад за Очирбайнтай одоо осол үүсгэж тоглоод за эндээс хамгаалагч нарын дутуу цэвэрлсэн голыг шууд толгой зогссон. Хаалгачийн баг талд нь хийлээ. Хаалгач нар үгүй хамгаалагч нар сайд дутуу гаргасныг энэ өстө өршөөсөнгүй Төмөр Очир. Лиг буцаагаад авчихсан юм да. Баруунд гараад ирсэн байна. Гэрэл хотын хувьд. За, зүүнд өгсөн. Энэ Шома цохилоо гол! Гоё гол байна. Ямар гоё цохилт вэ? За, Ховдын хүлэгд багийн 9 дугаар Яхаги Шома баруун жигүүрт зүүн жигүүрт гоцлон тоглолт хийгээд баруун дараа цохисон хаалгачийн зүүн дод буланд алсын буланд одоо маш гоё цохилт. За, бөмбөг тэр унаж байгаа аялж байгаа байдлын тэр бол гоё цохилт байсан. Ярилтгүй сайхан цохилт байлаа. 3-1. Яа, за энэ гоё гол орлоо доо. За, тоглолтын 89 дэх минутанд Улаанбаатарын хаалгыг хөдөлгөлөө. За, Рюма Мацумото одоо тоглолтод өнөөдөр гараанд гарахад л за энэ бол ер нь зөв өөрчлөлт шүү. Энэ тоглогч гараанд байж болохоор тоглогч гэж хэлж байсан. За, тоглолтын дундуур ч гэсэн хэрэгтэй энэ Мацумото бол ингээд тоглож байгаа зөв сайн байна гэж хэлж байсан бол ингээд харууллаа. За, Мөнхбаатар өгсөн аваад засаад за ингээд Баттөлгөний дараа суулгаа зогцсон. За, Мөнхбаатар Мөнх-Эрдэнэ өнөөдөр бол үнэхээр сайн хааж байсан сайн цохилтон дээр.